Оюуна хашиг явсны дараа нүүр гараа угаан үс гизгэн самнахаар толны өмнө суув. Гэтэл гэнэ тален дотор нэг хачин төрс өөрөө биш. Харин яг л өөртөө найдлахын гихтээ нүдэн навчдаггүй. Энэ эмсэгэл нь хэтэрхий тэгш цэмцгэр нэгэн сүдрийг олж харлаа. Тэр дүрс айчмаар толны цаанаас түүнийг ширтсээр байхаж. Маг зэрэгж иргсэн оюуна түүнийг лавшруулан хараад элд үзүүл байхгүй байна хэмээн өөртөө итгүүлж үргэлжлүүлэн үсээ санав. Оюуна байшин байх жижигхэн ураг хэмэглэн өөртөө тун тухтай ор засаад тухлав. Харин хашид газраар авчирсан хэдэн гудас болон хувцснуудыг зулан засч үлдээ. Оюуна маргаашийн ажил болон олдруудын талаар бодон хөрвөө чивтсээр нэг л мэтгэд бүх нойрондоо дийлдэн унтжээ. Тэр шөнийн зүүдэндээ өөрийгөө толны өмнө нүцгэн зогсож байгаагаар харлаа. Гэвч энэ удаа толь доторх дүрэн түүн рүү гарч сунгаж өөрийг нь татаад оров. Өглөө нутгийн нэг хөгшин эмгэн уулнаас бууж ирээд байшин зочлон ороход хаалга онгорхоо байлаа. Гэвч хинч байсан. Зөвхөн толны өмнө модон шалан дээр үлдсэн устай хөлийн мөрөл байлаа. Өдгөө хангаа аймгийн тэр хуучны суурингийн талаар бараг хүн дурсдаггүй болжээ. Тентхийн айлуудын гүйлдэгдэлч бүрэн нүүсэн. Зөвхөн нурж унсан байшингуудын тойр чимээгүй тал байлуулдсан байв. Харин нутгийн хөвгшөд нэг л зүйл ярьсаар ирсэн нь толны байшин. Энэ түүхийг олон жил үл тоосон ч сүүлийн үед шинээр гарсан нэгэн газрын зураг дээр тус нутагт үл мэдэгдэх чулуун байгууламжийн бүр тэмдэглэгдсэн нь археологчдын сонирхлыг татжээ. Тиймээс шинжлэх ухааны ахтемээс 4-5 хүний бүрэлдэхүүнтэй хайгуулын багийг тэр газар дахин илгээхээр болов. Багийн бүрэлдэхүүн: Бата, багийн ахлагч, туршлагатай археологч, түүхийн ухааны доктор. Аруна, залуу антропологч, хүний үлдэц, соёлын зан үйлээр мэргэшсэн. Төмрөө, техникийн инженер, хэмжилт, дрон, газар дорх мэдрэгч хариуцагч. Гэрэлмаа, уур амьсгал, хөрс судлаач, 50 боловч их ажигч. Жавхлан, зураглаач, баримтат киноны